Нартай ч юм уу, сартай ч юм уу өдрийн мэндийг үзэгчдэд төвшүүлье. Ингээд өнөөдрийн манай зочноор Камертоны агуу ганаа орлоо. Яа яа. Үзэгчтэй алгачаарай. Саяхан тоглосон шүү дээ. Зөө тий. Шууд ингээ эхлэх юм уу тий? Зүгээр шүү дээ. Хамаач саяхан тоглосон шүү дээ. Зүгээр минь цамаг өвчөд. Саяхан тоглосон чи манай болдоо намайг өстө супер магтлаа. За. Яа яадаг үүдэн дартан дүртэн гэл үцэн үс нь бол мэдчихлээ баг тий. Үзээгүй хоёр нөхөр сууж энэ хоёр ажиллаж. Үзээгүй юу. Хоёр туул нь урилга явсан авах юм тий. Явал авсан. Гэтэ хамттай нь яг нэг урилга байсан байхгүй. Энэ ба Сели гэдэг хоёр тэгэхээр чи манай хоёр чи хамтдаа ингэ суулцаад явахаар Селигийн нөгөө олон Facebook-ээр дүр юм байна. Найз залуучууд нөгөө найрч байгаа энэ дэрийг өгсөн залуу малуучууд өө юм болно. Тийм учраас тэгээ би очоог уучлаарай найзгаа. Үнэхээр өстө нүсэр тоглолсон. Яасан гинэ? Яаж магтсан гинэ? Аа тий нэг юм халахын тим хоолойт гээд. Оо за за. Халахын ган хоолой тий. Ганаг дуулахад шаазан хагараад ундаг. Үжгүй. Тэгэл агуу ганаа гээл тэгсэн би чинь зүгээр хөл чинь одоо ийм алчихсан л зүгээр гараад юу дуулсан юм бүү мэд тэгэл зэрэгтэл дуулаад тэр дуулсан шүү дээ. Дууссан. Ямар гоё юм. Тэгээд ингэ сайхан урьж оролцуулсан та хоёртоо маш их баярлалаа. Тэр их баярлалаа. Дандаа юм байгаарай. Маргааш ахаж бичлээ шүү гана. Нөгөөдөр болсон шүү дээ. Тэгээ дараа нь маргааш. Та хоёр минь өнөөдөр ямар гоё харагдаж байна тий. Гоё харагдаж байна. Ийм гоё зангатай, ийм гоё бантгалцсан тий. Шинэ стил үү тий. Тий, ер нь ийм шал тэнэг стилтэй. Энэ бол жинхэнэ нөгөө нэг юм нөгөө албан ёсны хувцсан дээр зүүдэг занга аахгүй. Тэрийг зүгээр энгийн чөлөө цамцсан дээр ингээд ягаад болохгүй ч. Тэгээ заавал тэ нэг юм хөвшмөл юм тэ нэвтрүүлэг ярилцлага гал бас нэг тийм шүү дээ. Хөвшмөл юм байдаг. Тэрийг л эвдэхийн төлөө бүх юм хөвшмөл юмыг л эвдэхийн төлөө л одоо төрцөн амтэн шүү дээ. Бас дурцсан амтэн шүү дээ. Хар багасаа загвараараа дагнаа битэр чинь тэ. Тэгэл наад дэрний чинь материалаар палаж хийж ийсэн юм уу? Палаж үлдсэн материалаар наад дэрний чинь юм. Нөө нэг дэр бэлгэлсэн залуу зү жинхэнэ аваад. Баярлж байгаа хөт. Тэг өнөр шингэсэн байгаа шүү дээ. Тэгэл эн чинь. Хүүх тэр залуу нэр өнөрөө шингээгээд өгсөн биш үү? Юуных нь өнөр вэ? Яана барьж байгаа, хаана хийж байгаа яасан дэр вэ? Гана чамаг юу хайлж урсгаад байна сүлээ? Наруу. Наруу. Нар ч ихтэй ойл ойр дэнэ гарахгүй байгаа шүү тий. Тийм бурхан хүүтрэл бурхан бид тэр хоорондоо ярилцж байгаа. Тий. Канадаар хамт нэр дуудулсан шүү дээ. Тэр дуу сонсон уу чи? Үгүй шүү дээ, тийм үү? Тийм шүү. Энэ бүсгүйтэй уучлах гэж би энэ хороо төрсөн юм байлээ. Энэ бүсгүйн гараас хөтлөх гэж биш. Энэ бүсгүйн миний гараас хөтлөх гэж бас энэ хороод мэдлсэн юм байлээ гэдэг дуу байхгүй. Шахааны дуулсан юм. Үгүй ээ, тавина. Дуул тэгсэн сэтгэлээр тохиосон тий. Аа ямар гоё хизээд болсон юм. Ана ганагийн он CD-нд маань уран бүтээл болж орсон байхгүй юу? Тийм. Гэтэ дээр үе тухай. Тийм, дээр үе. 2005 онд. Тий. Дурлагыг юутай зүүрлэх юм бэ? Тий. Зүүрлэх юм бэ гэдэг дөө. Дуулсан. Сонноос. Та хоёрт уулзаагүй нэлээд удсан уу? Уулзааг утсан шүү дээ. Би тэр уцаар л ингээ хаяа ажил тий төрлийн байдлаар яриад манай ганаа чи нэр эко телевиз бас эхлэж байгаа шүү дээ. Тэгээд би бас дэмжиж бас нэвтрүүлэгтэн зөндөх ордог. Манай уран бүтээлчд тий. Манай уран бүтээлч намайг их дэмжин тэрэнд маш их баярлж авлаа. Захилаа. Та ингээд захилаа бороо орж игүү. Аа ер нь яаж их уу гэдэг шиг юм болох гэдэг шүү дээ тий. Аа тийм байхгүй ш. Манайх чинь аюу ардчилсан тий. Ардчилсан одоо тийм байгууллага. Тийм би уржиг дээр туслахаараа гутлаа өдүүлж байгаа захирал үзлээ. Аа. Яг хоо жоохон тийм хөрж мөрдүүлэл гэдэг бодвол. Чи нэр гутлаа өөрөө арчдгүү, өөрөө цэвэрлэдгүү. Өө өөрөө долоо. Өөрөө долоо нэ. Өөрөө долоо наа чинь зүгээр шүү дээ. Шууд гүн шүү. Манай нэлээд турчжээ те. Байна хүрхээ. Сая би ойр дуулцаг очиод дуулсан чинь тэр сүүл дуулцагт бол нэлээ явцсан биз чи. Одоо л харин цэм бицэн биш үү миний найз чи. Хэдий лассан. Хүн үнэмшихгүй дээ. За. Тэг үнэмши. Хоёр хүн. Хажууд чинь байгаа хоёр хүн үнэмши. Хэдэн хүн? Тий 50 тал гэж одоо сайши 20 кг бассан биш тий. 25 хил юм шүү. Зорилго ер нь бол тиймэрхүү болчиход явж байгаа. А зүгээр зорилго нь юм уу? Зорилго нь тий. А зүгээр яг одоо бодит байдлаар ямар байгаа. Байдал нь бол яг вэ өөрхөн 15 ч юм уу те 16 ч юм уу. Яг тэр ерөөс яг би бол хил дээр ерөөс ажиллахгүй байгаа. Аа за. Яг би хичнээн хил тураад байна. Хичнээн турах ёстой юм те хүн одоо ямар харагдаад байна гэдэг нь надад сонир биш. За өөрөө өөртөө л ажиллаж байгаа даа ч юм уу тийм үү? Эсвэл эрүүл. Тийм шүү дээ, тий? Эрүүлэхийн гол үндэс. Тийм чи бас эрүүл илэг зүс ходоод тарих толгой эн чинь айгүй айтайхан байяа л гэл. Тэгэл эрүүл хүн ээ. Хөөе чи эко эко хүн. Эрүүл хүн. Тэгээ би бол ингээ имийг сайн ойлгохгүй. Манай бол уухаа болж байгаа юм байна шүү дээ. Болцсон юм шиг байна шүү дээ. Эрүүл дандаа гостуу байсан юм биш үү? Миний дээр. Эсвэл нөгөө нэг өөр эрүүлийг яриад байгаа юм сэлэж чи надад сайн тайлбарч өгөөч. Мэдгүй байна. Ганаа тариад. Ямар юу эрүүлийг би сайн ойлгохгүй. За яг ингээ энийг ойлгоё. Энэ асуудлыг ингээ дуусгая. Яг юм бэ. Миний найз бас айгүй зөв асуулт. Мань дандаа согтуу явж ирсэн юм байна. Ер нь бол буруу ойлгохгүй жанаа минь. 40-од одоо насаа хэлээд явах. Хэлснийг дараад идэх гинэ. Энийг катлна. Гүк ч гэсэн тийм. Гэлээ. Одоогийн өндөрлөгөөс харахад нэлээд олон жил нь бол нэлээд эрүүл бус явсан юм байна. Тэгээ ганаа сайн тодгож ярихгүй согтуу явсан юм уус юм ингээл тэгэхээр маргааш нэг сайт нь бол ямар ч зөвшөөрлгүйгээр манай дий ярьсан юм гуйлал ганаа насан туршдаа согтуу явжээ гэж гарна шүү дээ. Тий. Тэгэхээр чи одоо нэг төрхөөс авахулаад нэг 3 ойтойгоос авахулаад ер нь бол эрүүл бусаар хоололж, ундалж амьдарч исэн юм байна. Ирсэн юм байна. Одоо бол ганаа бол эрүүл байхаар эргэл буцалгүйгээр шийдсэн юм байна тий. Тэгсэн юм байна. За ойлголоо. Ганаа миний тийм хүмүүсийг ийм адилхан царайтай ч юм уу төстэй царайтай хүмүүсийг хооронд нь тэгж андуурч исэн тохиолдол гэдэг андуураад яриа. Би өөрөө андуурна. Чи чи андуураад л. Андуурна уу гэх. Би өөрөө андуурна уу гэх. Өөр монгол хэлээр яриад ирвэл би андуурна уу ганаа андуурна уу. Аа юуны дэрэгдэх юу яадаг гэлээ. Дэрэгдэх гуйл чаддаг юм уу? Андуурна уу тэгээд та маа энийг шууд шууд ингээл тэрийг айгүй сайн мэдчихээн тий. Аа би алт болоод ийшээ гуйлрах юм байна шүү дээ. Нөгөө пүнк явуулдаг тий. Андуурч исэн үе байгаа ах уу гэхдээ марчиж одоо. Андуурч ярьж байгаа юу? Явж ш тий. Сэлийн ер нь чи гудамжинд ч юм өсөд ингээд өөр хүнтэй андуураад юм ярьсан тохиолдол байдгүй. Байдгүй байд юм бэ бүр өчнөө. Тэр андаа хүнтэй андуурна. Хараа мод явж очил. Үгүй сайн байна уу тэр ахыг шал танихгүй юм байна. Йоо. Нүд амар сонирхол. Яна хүнтэй андуурчлаа гэл. Зарим нь хэлэхгүй шүү дээ би тий. Харин ийм айтайхан бүсгүй ирээд тий. Сайн байна. Өө сайнс ингээд үлгэд аваа явах хэрэгтэй байхгүй. Өө сайн сэли би харин тий. Сэли бол банзан тий. Хөө зогстой байгаа юм тий. Тэгээ манай ганаа ч бас нэрээ хөтлөх авьяастай шүү дээ тий. Телевизийн зөндөө олон нэвтрүүлгийг хөтлж байсан. Тэгээд би бас ганаага дуурайгаад бас энэ батгаа хөтлөөл бөө явдаг юм болоо гэж бодлоо. Би та хоёрыг сайн мэдэхгүй л дээ зүгээр та хоёрын одоо сэлийг найз залууч байд юм уу танаа гэр бүлийн хүмүүс ингээ хооронд нь би та хоёрыг заавал ингээ хэрэлдүүлэх гээд байгаа юм биш тий. А зүгээр зүгээр ойлгоорой. Гэтэ та хоёр ингээ хөгжин бүжиг мүжигт бас хамт сураал тий. Бид нар яаж мэдэх юм бэ та хоёрыг яаж явсан юм бэ? Хөтлөө өчөө явж исэн юм билүү тийм биз дээ. Надад яг хөтлөх авьяастай л гэсэн. Би тэрийг л ойлголоо. Яг үнэнгээс миний найз нь зүв бохгүй. Яг үнэн хэн мэдлээ? Тийм мэдлээ. Яг яасан бид хоёр. Тий, яагаад ч яасан. Хэлээд өг. А нөөхөд бол энэс яач яач. Тэ? Яг энэ бол маш зүв бохгүй. Хүн болгон мэдэхгүй зүйлээ мэддэг юм шиг ярьдаг болсон үе. Одоо үед. Тийм ээ? Аа тэр чинь тэгсэн гэсэн ингэсэн гэсэн гээд сайтн дээр нь юу ч хамаагүй тэгэл телевизээр нь ч юу ч хамаагүй ярьдаг болсон үед харин нэг одоо сайхан боломж сайхан нэвтрүүлэг хөтлөж байгаа чинь хөтлөөд ингээд намайг оролцуулсан чинь маш их баярлж байна. Тэгээ хөгжим үжигт бол энэ хөөхөн жоох хөх тэр доогуур нэгээд тэр доогуур би бүр амар доош тийс доош явахгүй анги доогуур ах бол том ах штэ. Залуухан гэсэн үг би. Залуухан тэгэл тэрүүгээр ингээд хөөхөн хөсөө гожуулж гүгээл. Ганагийн бол айгүй тийм хоёр салаа утгатай л юм л да. Жохон гэдэг утгаар чи нэг баярлаад байх чинь баахгүй зүгээр. Сэл зүгээр нэг доогуур тий. Би 80 зүгээр доогуур ингээд хүүхдүүд тэр чи аа тийм биш юм аа за за. Ингээ ер нь би ингээ сайн тодтоод яваад байгаа юм байна шүү дээ. Яваад байгаа юм байна шүү дээ. Зөв юм байна тий. Тэгвэл бас яг нөгөө нэг буруу юм гараад байна чинь зөв. Чи ер нь хамтлагийнхаа дууны үгүүдийг бүгдийг сайн мэдгүй. Чи яг сайн хариулахаас сайн бодож байгаа. Яг би чамаас тэр бадгийн дараа ямар үг байд юм бэ гэж одоо Ябагийн ч юм уу, Болдын ч юм уу те эсвэл Медегийн дуунаас үгээс нь асууж магадгүй штэ. Чи бүгдийг мэдгүй тэр гурийнхаа дууны үгийг. Мэдгүй. Амар толгож чадахгүй хариулт авч чадлаа би те. Нүг мангар айгуул надаас дууны үг асуугаад би мэднэ гэж хэлээд асуугаад яг баларна. Тэрний оронд мэдэхгүй нь хамаагүй дээр. Яг үнэ. Муу нухаа сайн альчих. А гэтээ өөрийнхөө ордог хэсгийг бол айгуу сайн мэднэ те. Бас мэднэ мэднэ гэж. Аа. Өөрийнхөө ордог. Аа ингээд айгу хоёр талаар болоод. Яг юу хийх гэдэг. Энэ надад яг өөрийн ордог хэсэг асуух чинь аа. Явнаа яв яв. Тий. Хэцүү үт юм шиг л ер нь хамтлагийнхан тий. Одоо яг 120 дуун дуу чинь тэгээд бас өдөр болгон дуулагдахгүй дуу байна тий. 18 насыг бол өстой сөргүүлээ дуулсан ч болно шүү дээ. Тийм үү тий. Дуулчих юм уу? Тэгээч. Ганц бадаг өөрийнхөө. Сан гал чинь нас гэж байгаа. Сан гэж нас гэж байгаа. Түнаяа нимираван амцан хинсэн. Наач. Манай зэлээд амар авьяастай шүү. Шууд яаж би энд нөгөө чи 18 гэж Тэгээ бодсон. 10 гэж юу навраа юу. Хадарики. Нимираван амаа. Нотруу дачаад авал лэбэнгуудаа шууд махаагүй ярьж байгаа. Баярлалаа. Баярлалаа. Алалрия бүхэн. Яг тэрний шиг бидний нэг дуу тэгж тонгорч дуулчихсан байхгүй юу? Яг цаг боллоо. Биш ээ. Харуулслаа. Ээ чи надаас өд боо. Ухаад идэх телэр чинь нэрээ тийм. Тэндүүл Ээж лонов нившта. Эгшнийхөөнийг аль дуулж байгаа байхгүй. Тэрийг шууд буцаагаад эргүүлсэн чинь боолжээ гэж байгаа юм чи. Тэрийг түг сурах гэж нэлээд хөдөлмөр гаргасан юм. Чэйжлэн шүү дээ. Сурахгүй чэйжлэн гэх шүү. Ой. Үгийн чэйжлэн. Шууд автоматар цээжлэн тий. Би нэг Ээж лонов гэдэг чи одоо боолжээ гэж болгожээ. Тийм. Найс нь одоо нөгөө нэг жимд яваад байгаа байхгүй юу? Golden Gym. Тэгэл та яг та хүмүүс яж бэлтгэл хийгээд гарч явах хэцүү юм байл чи чирээ. Нурууны дасгал хиймээ гингүүт шууд тонгоо чонгохоор айгүй хэцүү хүмүүс хараад. Харин тэг тийм хиймээргүй хиймээргүй. Тэг гэртээ очиод ах юм. Тийм. Тэгээ гэртээ очиж аваад бас нэг ганц хоёр юу сунаад өмнөөс нь л та. Гэртээ бол ерөөсөө өмнө хийж байгаа харагдаагүй. Тийм би чамтай хамт. Ойр ерөөсөө гэрт юм хийж байгаа харагдаагүй дээ. Тэгээ тань асуух гээд байгаа юм нь болохоор та хоёр хэдэн удаа шууд нэг дуур сунааж чадах вэ? Гэж. Гэж та хоёроос асууя. Нэг гар дээр юу? Хоёр гар дээр л биш. Хөл дээр юу? Аа нөгөөх нь бүр сунаагаач мэдэхгүй. Төв дээр ингэдэг чинь юу энэ сунаах юм уу? Ингэдэг чинь. I know. Төмөрөн дээр ингэдэг чинь юу яа? Өөрөө өөргөө дүүжлэгдээд бүр ингэдэг. Тэр чинь сунаах уу? Тэр сунаах штэ. Тэр төмөрч яах вэ? Зүгээр ингээ хэвтээд ингээд хэд шахаж сунааж чадах бай. Та сунаалгамаар байна. 50 болж чадах хаа. 50 удаа юу? Аха. За чи хэд сунаалгамаар байна? Сунаагаагүй. Миний яг сунааж байгаагаа мэдчихэж байгаа юм дээ. Ер нь бол ойлгож байгаа юм. Төсөж найз нэг нэг хоёр гээ явж байна. Яг вэ тэгэл 90 уран цэг явах бах уу? Яг хэд гэдгийг бол мэдэхгүй байна. Гэтэ яг 50 60 70 80 бас мэдэхгүй шүү. Тэг хичээгээд хийгээд байх юм бол нөгөө нэг өдөр болгон ингээд 5-аар ч юм уу 3-аар ч юм уу ахиулаад ингээд яваад их юм бол тэгээд зүйлдээ одоо манай цэрэгт явж байгаа залуучууд энэ төр л өстэй амар сониад юм л шүү дээ. 200 300 болж. Би 11 сониад шүү дээ. Оо гинэ. Оо 11 удаа гэхдээ өөртөө рекорд тогтоочод байгаа байхгүй. Чи гэхдээ аль дээр гарчаад бол нэг баг 30 40 сунаагаад гарчихсан юм санагдсан. Үгүй юу? Сэтгэлийнхээ хөөлөөр үү? шиг оо. Аа юунаас хамтлаг дуучид ингээл одоо чинь 4 хүнтэй бүрэлдэхүүнтэй хамтлагууд байна, 5 хүнтэй гэл ийм олон хамтлагууд дундаас ингээ бүгдэнтэй нэг ийм тотон сайхан найзууд байх бас хэцүү те. Тийм боломж бас тун бага байдаг шиг надад санагддаг. Аа жишээлбэл Камиланоос бол би Гана битэр бол айгуу тийм дажгүй найзууд те. Би тэгж ойлгоод ш. Зүг би буруу ярьж гин үү? Би зүгээр энэ найз гэдэг үг баг багтгаарч тийм ээ. Одоо яг тэгвэл зовх цагт нөхрийн чанар танигдана гэдэг нэг айгуу гоё монгол үг байдаг шүү дээ. Тэрэнд бол их тэр шалгалтанд давсан хөхт байгаа. Тэгээд яг хүнд чинь нэг төрсөдрөөр цэцэг барьж өгөөл, бэлэг барьж өгөөл тэгэл эрчүүдийн нэг гоё юм байдаг штэ. Заавал тэгж хэлснээрээ найз биш болчдөг. Хэлсээ хэлээгүйгээр найз биш болчдөг биш. Тийм ээ? Баяр хүргэснээрээ найз болчдөг тийм юм байхгүй. Би тэр чинь бараг жил мил уулзаагүй байж байгаа. Нэг уулз өчигдөр уулзсан юм шиг л уулзчих. За юу вэ өгш? Сайн сайхан юу та. За тэгээд ажил төрөл амьдрал мэндэл юу болж байна гэж ингэж байна тэгж байна тэгж байна. Тэгэл яг ингээд нэг ганцаардах ч юм уу нэг одоо ажил төрөл болохгүй байх үед ч юм уу те. Тэгээд нэг жоохон эсвэл шийдвэр гаргаж чадахгүй ч юм уу. Тийм үед болоод өнгөч нь фак нэг найз зүрхтэй их хөрхий найз минь тэгэл Германд байсан ч гэсэн тэгэл Тэр нь шүү дээ би бол. Вау, тийм сайн найз юм уу? Тийм шүү дээ. Хүмүүс сайн мэдгүй юм уу? Би өөрөө ирж чадахгүй бол зэ. Шууд гадаад явдлын амнаас нот бичиг аваад аваад Герман элчин рүү ороод виз аваад тэгээ Германд очиж байгаа юм чи. Пүү ямар юм те. Тийм Ганаа бид тэр ихтэй байна. Аа Европоор бас нэг тойрсон те. Хамтдаа шүү. Хоёулах юу? Хоёулах. Үнэ инээдтэй амар хөгжилтэй гоё явсан шүү дээ манай хоёр чинь. Тэгээ хамгийн сүүлд буцгаа Монгол руу буцгаад онгоцны буудлын дээр цай авд ярьж минь. Аа тий. Ингэж байгаа байхгүй юу? Тэгээд цай ууж суучаал би айгүй албан ёсны юм ярьж байгаа байхгүй юу? Яг ингээл за би найзтай нүргээ баярлаа гэж хэлэхгүй болохгүй тий. Яг үнэн сэтгэлээс зүгээр нэг найзаа өгшин баярлаа гэх нэг найзын дундаа өгний завсраар хэлээд яах юм. Эсвэл өөрөө дотроо бодож байгаа шүү дээ. Тэгэл хоёулаа ногоон цай авч сууж байгаа л. За найз нь чамд үнэхээр баярлж явд шүү. Чи найзгаа одоо инглээд иглээ миглээ гэл юм ярихгүй юу? Амар сериосны. Тэгсэн чинь өөдөөс өстэй шууд ус цацж байгаа байхгүй юу? Хөө. Бас бити новшилч хэлээ. Чи юу гоох гэдэг юм чи дээ. Чи бити тийм яриад. Гомдсон тийм найз. Өө хэлсэн чинь. Тэгээ ажил ус цацуулсан үү чи яах вэ? Чи өстө яг ингэж ах чи ингээд ахтай. Ганагт ганад айгу гоё чанар өгдөг байхгүй. Тэр нь айгу тийм тайван чанар ганад байдаг байхгүй. Дүрсэхгүй юу? Дүрсэхгүй тайван чанар. Тэр нь юун дээр гэдэг юм бол манай амар яарцсан. Тэгээ ичний юм бөөис юм ингээд пэлэг хүмүүс оролц үзсэн. Гараа явал та гэдэг онгоцноос хоцрох гээд. Тэгээ юм хоёр юм автовокзалын хооронд ингээд манай явж явах гээд чамдамч ирсэн. Үш гараа яваач хоцрох гээд байж тэгээд аа явж л байж тэг. Тэгээ явжсэн гээд алга болчдөг ш. Йоо яа. Би ямар мангар бэ? Манай хоёр хоёулаа утсан байхгүй зэ. Үу ямар мангар юм бэ? Би бүр амар өөр. Ийш тийш игээл сандраал яаж хайж өгч ийм шилээ ханы занаарсан. Инээд зогт. Тальтай байгаа шүү дээ. Тальтай гэж намайг харахгүй би хараас та тэргээр гүүгээл тийшээ буугаа доошоо буу. Доошоо буухт би бас алдчихгүй байгаа шүү дээ. Алдчихгүй шүү дээ. Алдчихгүй буцааж олж чадахгүй чи. Жош ингээл хараанаас гарангуут араас гүйж чи хаашаа явах нь. Буцаал дараа буцчихчаа. Ямар хөөс гарцсан. Нөгөө чамдаа гарцсан гүүгээл ёо. Тэгсэн чинь яг ингээ харсан нэг юм яг хараад байгаа мэдрэмж төдөг байхгүй. Тэгэнгүүт ингээл гэж ярин тойлонд харсан инээд зогсож. Хэвээ боож амар орсноо. Үнэн кайф. Бас амар ёндоотой. Унгар казинод Royal Flush илүү. Покер илүү. Покер. Покер. Түүцэн покер хийгээд. Тэгэд даатгуулаагүй байсан. Даатгуулсан бол бид 300 мянган евро авчихсан. Вау. Тэгээд хэдийг юм дээр хийгээгүй. Тэгэхээр өгөхгүй юм уу? Юу ч өгөхгүй юм. Зүгээр л хоцсон мөнгөө хэд дахиж үлээ нугаж аваад тий. Тэгээ маань хэд нөгөө маань хоёр буцахтаа өстө машин дотор нөгөөхөө л ярьж байгаа чи. Яа чи 300 евро хоцсон ба над хэдийн нөхөө гэж найсан чам таалын нэг. Яг хоцсон бол яг хоцсон бол тий. Тэр бас хэцүү тий. Маа нэг найз нэг найз таньдаг хүүхэн нөхдөөгөө муудалцаа 4 сар юм яриаг өгч. Тэгэд гэртээ ингээл ороод гараал. Нэр тийм байдаг гэсэн сонссон. 4 сар. Та яра ер нь муудалцахаараа дуурддаг. Дуурна шүү. Тэрлэл дуурна. 7 хоног болдог хөөх. 7 хоног юм уу? 3 хоног. 3 хоног үл. Тэгэл за нэг 3 хоног. Тэгээд сүүлдээ би өөрөө дэлбэрэх гэж байгаа юм шиг. Аа, савка л нэг өдөр шүү. За хайраа шүү. Уучлаарай байраа шүү. Чи ста балаа юм бэ? Жал тэнийг юм бэ. Дахиж юусэн ингээд чирэггүй юм байна болтой юм яриа. Тэгэл тэрнээс хойш айгуу гоё болсон шүү. Тэгээд тэр чинь айгүй гоё нөлөөс уйлж байгаа шүү дээ. Дараагаа уушлаа. Гоё тий. Тий. Манай юм ба уйлж үзсэн үү? Би амар уйлах шүү. Бас уу тийм үү яа зүгөрхий. Жохон уйлахад бол болчиход байгаа. Жохон хөшрөө 50 хүрээд ч тэгээд байгаа юм уу? 50 хүрээд гэнэ. Гэтэ нэг тийм амар уйлахаа биш ээ. А гэхдээ бол сэтгэл хөдлөл эмоц бол бас байна байна. Чам нэг амар гоё залуу ингээл таалагдаал. Маш гоё залуу таалагдаал. Тэгснэ хэсгийн хугацааны дараа маш өөрхөн. Хэсгийн хугацааны дараа новшуулчдыг санагдчихсэн үе байдаг. Байхгүй. Амар гоё залуутай би бол ерөөсөө тэгж болцож молцож байгаагүй. Мэдгүй ер нь гоё залууд нэг сонирхолгүй ч юм уу тийм л юм шиг байна. Ер нь гоё залуу байна гэдэг чинь тэр залуу руу хандах хандалт нь өө түн бум байна л гэсэн үг гэж боддог байхгүй. Тэр ерөөсөө нэг тэгж байгаагүй. А тэг нэг залуутай нэг болц шоол оржсэн юм байна. Гоё юм уу? Гоё тий. Зүгээр л яг бай, зүгээр л гайгүй би хаатай баяртай хамцал. Тэгэл янгууд ёо хажуугаар нэг хүүхэн явгал зэр хараал тэн нэг хүүхэн явгал зэр амар хэцүү юм биш бүр шууд тухгүй болоод шууд гинт уц муцаа харсан уц муцаа хүй би завгаал уушлаар би явлаа шууд тэгэл яваад гэсэн. Тэгээ би тэгж бодсон байхгүй. Энэ сэлжсэн шал мангар юм биш үү? Яа тэгээ хоол идэм мэдээ хичээл тий. Би яваад өгсөн гэж би тэгж бодсон. Чи юм уу тэр би тэ гайгүй би хадаа манд миний ширээн жаж суужсан юм болоо гэж бодлоо шаа. Нөгөө олон хүүхэн мөнгө хараад байсан би аа. Би яа цаа энийг ярьсан бэ гэх юм бол ингэсэн гинэ. Энэ мааны найзын найзд тохиолдсон юм. Би ихтэй тэрийг сайн танихгүй л дээ. Нэг амар дайжгүй охинтой юун танилцчих, найд танилцчих гинэ. За. Тэгэл ч нөгөөдөгтэйгээ бүжиглж мүжиглэл аюу сайхан найраал. Тэгэл тэр хоёр буудал орж гинэ. Тэгэл буудал ороод нөгөө чинь ингээл бүжиглж мүжиглсэн бас хөлс мөлстэй те. Жохон онцгой байгаа юм чинь ингээл ер нь нэг дөөшн дараад тий гэл гэсэн. Нөгөө чинь би тэгвэл орондоо орч ингээл орцсон юм байна л да. Манай усанд орж хатад бодож л те. За усанд дараал тэгэл хүнжлийн доороос нь зөхөл инсэл гэж тий гэж бодож л те. Айгу романтик те. Тэгэл уснаас гарч ирэл юм харчаал хүнжлээс зөхөл үнсгээл ингэсэн чинь шивэр пүм. Солиотой. Би тэр хүүхний явцсан байсан байх ч бодлоо шүү. Тэгчихсэн. Юу үнсэх мүнсэхтэй. Тэгэл өстой яа усанд орж байхдаа сэтгэлдээ ярьж байгаа байхгүй те. Йоо ямар гоё охин те ямар азтай. Амар тэгж. Ямар хоолой бүрсэн бэ? Пүм гэл тэгсэн чинь тэгээ шууд бүх юм нунаа. Тэгэл за шууд гэр бүл нь бодогдоол те. Яс уушлаарай. Тэгээ гараа хэвцгсэн. Нөгөөх нь бүр амар. Бурханаас аварсан биш та. Тэр бурхан шивэр өгч аварсан. Тий шивэр өгч аварсан. Бурхан дандаа тэгж аварч байсан бусдыг тий. Дандаа шивэр өгч гэсэн. Сайхан хүүхэн болгон шивэр. Тэгэл ингээд явж исэн чинь дугуй нь хагараал тэгэл дугуйтайгаа ноцлоод тэгсээр хэтэл үр цаагаал тий. Тэгэл заа заа. Энэ чи бас нэг залуу. Энэ дандаа яагаад эрэгтэй хүн гараад тий. Би энэний эсрэг гэдэг байхгүй юу? Тэгэл юу болохгүй бол эрэгтэй хүн л хараад тий. Эрэгтэй хүний л буруу болчихно. Гэтэ яг тэ бид нэр угаасаа бас энэ эрг гормон гэдэг маань өөрөө тийм ч сахилгагүй гормон юм шиг байна л да. Юмыг түгээн дэлгэрүүлэх гормон юм уу? Аа жоохон алкогол хэрэглэдэг ч юм уу те. Тэгэхээр нөгөөх нь юм тархиндаа захирагдгаа болоод зарим нь те. Тий. Өөр юмдаа захирагдаа тэгээд ингээд эрүүлэр сайхан бодож сэтгэж чадгаа болоод тэгээд жоохон банцлах гэдэг муу талтай. Тэгээд бүх хэрчүүд тийм шүү. Одоо ингээд буудлыг яа хэлт те. Одоо ингээд буудалд ордог гал. Тэр ихтэй хүн хизээч ганцаар орохгүй шүү. Буудлаар юу? Эмэгтэйтэй л орно шүү те. Тэр одоо хин нь одоо яг хин нь вэ? Тэ? Эрэгтэй дагуулж орсноороо болчихж байгаа юм уу? Дагаж явсноороо болчихж байгаа юм уу? Эсвэл бол эмэгтэй дагуулж орсон юм уу? Миний хувьд бол өөрийн хүн өөрийнхөө ухамсараараа л яг энэ бөндөртөл захирагдахгүй бол те. Янз бүрийн хүмүүс гарч ирнэ шүү дээ те. Хүнд таалагдах ч хүн гарч ирнэ. Тэгээд мэдээж нөхрөөс нь магадгүй гоё залуу гараад ирж болно. Тэгээд тэрийг өөрөө ямар гоё залуу вэ гэд те төр зүрийн жаргалыг дагаад те. Эмэгтэй хүмүүс яг тэгдэг үү? Тэгдэггүй шээ. Чи тэгдэггүй. Яг гоё гараад ирж ямар гоё залуу вэ гэж боддгоо. Миний нөхөр мөхөр гэж бодохгүй. Биш ээ тэр чинь харин ухаанаар зохицуулах юм бол би хизээч нөхрөө хуурсгүй гэж бодох юм бол тэр эмэгтэй явахгүй. А магадгүй төр зүрийн жаргал ч юм уу эсвэл нөхөртөөгөө муудалцсан эсвэл хөндөрцөн ч юм уу тэгэх юм бол өөр эрэгтэй хүний дагаад бас явахыг үгүйсэхгүй шүү дээ тий. Явж байгаа хүмүүс зөндөл байгаа л да тий. Явдаг л ах л та бодвол. Би ч юусоо тийм мэдэхгүй болохоор. Таар хардуулах дуртай. Тийм. Эмбастай амар дуртай. Хардуулах. Тийм. Манай ганаа дургүй л. Би юу? Би юу? Нэг одоо нэг тийм байдаг болохоор. Уул нь хаяа энийг хардуул. Хардуул. Хайртай юм чинь заримдаа хардах юм гарна шүү дээ. Тэгэхээр хардна уу? Хардна. Тэгээд миний зөрөгтэйхэн яар. Нэг зүйл яар. Шууд нэг. Тэгээд миний нэ зөндөө хамгийн сүүлд хардсан миний нэ. Яас юу болсон? Тийм байхгүй шүү өстө хаа очиж явсан. Очоод алуулах гэж байсан. Би харвал байж л байж л идэг шүү дээ. Тий. Хайртай дуртай гэдэг. Тэгэхдээ орт хардахгүй бол онцгүй. Тийм үү? Тийм шүү дээ. Чинь тэгэл заас гэж шүү дээ. Би л хардуулах дургүй. Чи угаасаа тийм чи. Юу чи бүү мэддэ. Чи угаасаа тийм юм чинь тэгэл угаасаа л ойлгомжтой шүү дээ. Жоо юу яриад байгаа юм бэ? Смуухай. Хөвж явж байгаа тэгж. Чам харддаг байсан. Юу хин хин гэж дөржөө дөржөө дөржөө. Би дөржөө гэдэг хүн танихгүй. Аа ганаад энэ хар мар гэл тэгэхээр би зөвхөн ийм санд боллоо л да. Аа чи бол ингээл бас олонний танил Хүн шүү дээ. Камертон бол агуу камертон тийм үстэй. А тэгээд чиний үеийн агуу гэдэг нэр бүр чинийчлаа шүү. Чиний үеийн бүсгүй те. Нэртэйгээ ингээл гэр бүлтэйгээ явж чах ингээл чамааг үдвэл оо ганаа хаста дууг чинь сонсох дуртай те. Өстой гоё ёо чиний шиврэн гой нийлэх гэдэг чинь өстой ёо тэр чинь сонсч өслөө мөслөө зураг авах юм авах гэл. Тэгэл илт ингээл хандархаад байвал чи тийм байдлаас яаж өөрийгөө авч гардаг вэ ер нь? Өө тийм үү? Өө маш их баярлаа. Зураг авахлаа. Зөө тэгээ тэгээ. За за баярлаа баяртай. Өөртөө жаам ингээ ороо хоол идэж болох уу? Утасныхаа дугаар морыг хүчих гэж. Натраа их юм байна. Байх байх шүү юу? Юу? Утасныхаа дугаар өгч. Уучлаарай. Сайхан баяртай. Баярлаарай баяртай. Тийм. Nice. Аа тэгэхээр гоё дипломат зантай л байх юм байна л да тий. Тийм шүү дээ. Тэгээд эхнэр нь явж за би тэр нэг юм мартсан юм уу? Буц. Буц нөгөө чи хайч уу? Тийм үе зөндөө. Тинчээс чи шууд нэр зөндөө эрэнд бараг л төрснөөс хойш гэх юм. Хүш та хоёрын араас нэмэгтэй хүн дагаж үтсэн үү? Ингээл явж ангууд гадаа алхаал явж байхад араас чинь зөндөө машинтай. Зөндөө юу? Тэгэхээр яах вэ? Яах вэ? шүү дээ. Зогтгоо. Зогтсон шүү дээ. Машинтай явгана. Камертай ид байх үед нь бол тиймэрхүү юм зөндөө байсан баг тий. Шууд зогт. Ганаа дээр ид нэг юм Wrangler ондог гэсэн байхгүй юу? Тэр нь дээвэрхүү. Бороо оронгууд нөгөө юуны ордны хойдлын ак дотор орцсон зогссон машинтай. Өөр яг энэ нороод явах. Шууд арк руу зогсож байгаа. Бороо онгорох юм бол. Бороо. Тэгэл бороо зогсон гутал тэр чи хөгжмөө шангалчихж байгаа. Боломжоор явал ард нь хоёр хүүхэн суусцсан. Ууссан. Тэр үг шиг. Гол урд нь суугаастай. Хажууд нь энэ ба. Оо. Бас суугаастай. Би сургаггүй гэж. Чи жоох хүүхдээ хөгжим хүч доогоор гүйл дээр. Харин би жоох юм чинь хийлээд автал хөшлөө зэгнүүлээд явж. Орой орой залгаад мессеж чичээлээс. Лайт үссэн л гинэ. Чи компьютерны дөрөв ингэсэн гэсэн ш нэг удаа. Хам нар дээр дэгэсэн гэсэн. Хүү яана гэж дараа нь асчиж бодож шүү гэж. Тэгвэл фэн охтууд нь бүр амар их захиа өгөөстэй, бөөн тоглоом, зөөлөн тоглоом бариастай. Чинь тэр дөрөв нэг удаа фэнүүд нь хаалга ингээл хөшөөд хахаар хашраа гэж бодоод ингээл бүгдээрээ хаалга нэг хэдэн охтууд төгссөн юм л 2 3 охтууд ингээл фэн мэн гээл те. Хайртай дуртайстай фэн чинь шүү гэдгийг хэлчихэл гээл. Тэгэл хаалга оголсон чинь дөрөв шатан зогсож байсан гэсэн. Тийм үү? Шарай юм бэ. Тэр чинь нөгөө охтууд нь ингэтэй захтаасан гэсэн тийм. Яг би ойлголоо. Сэлэн чамд энийг хин ярьсан. Нууцаа. Аа. Тийм шалтан балд юм чамд хин ярьж. Харин хамгийн сонирн байна. Харин тэр хэлдэг байсан. Усанд орж байгаа тэр ядж яах чи бид нэг хөлсний байр нанд байна. Тэгээ ядж яах чинь тэр том өрөөний аль нэг тийм том өрөөний хөшиг байсан юм аа. Юуны хөшиг байхгүй. Галзуухны хөшиг байхгүй байсан байхгүй. Тэгээл усанд орж ирчээл дандаа л ирчүүд явж байгаа юм чи. Юугаа тоотын те. Ингээд явжсан байхгүй. Саунд явж байгаа юм шиг явж байсан чинь гэж. Тэгээл явж исэн чинь аа гэж орлол явчихгүй юу. Яасан өгшөө. Тэрийг хараад шууд өшний завсаар яг тийш хар заяа. Майн ингээд харч. Аа дуран байна. Яа. Зээж аамч. Эмэгтэй өнөө. Цул эмэгтэй тийч. Аа юу цонх дөрөв шавцаа. Аа. Намайг дэлгүүр дотор нэг залуу өөр дагаад ингээд байгаа байхгүй бүр харах гад ингээ бүр амьдаар нь харах гад. Би ингээл гяс ингээл юунд оронгууд чипс юмс. Хизээ вэ? Саяхныхаа юм яриа. Амар харддаг ч хизээ. Хизээ. Дургуул уцаа өгчих гэж. Тэгээд тэгэхээр би бүр амар зогтоогоолсон байхгүй айгүй амар том битэй амар царийг харагдахгүй шүү дээ. Би сайн хараа муутай юм чинь. Тэг харахгүй. Тойрч тарьжсэн. Би ингээ утасны кейс үзээ зогсчих чи бүр тэрэг тэрэг зогсчих тэгэл. Ингээл царай нуусан чи амар хөөрхөн залуу байдаг гэж харсан. Яа! Ийм хөөрхөн залуу байж болох уу? Аа би амар харсан. Тэнгүүт чи тэр утасны тэр юм кейсэн дээр шүү пак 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 гэж. Гүн тэгээ санаа зовоод ямар гоё кейс өдрийг хажууд ярихаар санаа зовоод ичээд шууд кейс авах болсноо шууд яваад байсан. Эмэгтэйчүүдийн нэг зовлон юм тий. Тийм тий. Яг эрчүүд бол гоё штэ. Шууд яриад зогсоо тий. Тийм шүү дээ. Хөөх сэрчмаа юу тий? Оо тийм байна. Аа за сайн байна уу? Юу вэ? Юу сонирхож байгаа? Яаж байгаа яаж байгаа гэж. Тэгээд яриа өтгөл байлгүй тий. Тэр залуу бас тэр залуу бол өстой мундаг залуу байна. Би бол тэр бол итгэлтэй залуу байна. Би бол тэгж хэлж чадахгүй шүү дээ. Араас нь гоё. Дагаж магаж явж тийм. Дэлгүүр дотор супермаркет. Наа чи амар гоё кейс өгч хэлж чадахгүй тэгэл дуусах та тий. За тэгээд яг энэ дашранд тэр кейс үзчихсэн залуу эргээ холбогдоор байгаа. Яа юм бэ? Хэрэггүй хэрэггүй. Оо хэрэггүй хэрэггүй. Ашгүй ашгүй хэрэггүй хэрэггүй. Өөдгөө. Манай хөгжин бүжигч юм бол их тийм чөлөө сэтгэлгээтэй. Аха. Хөгжин бүжиг ярьлаа гэж. Аа тэгээд аюул чөлөөтэйгээр сэтгэдэг те. Ер нь бол их тийм юм уран боддог тийм юм байсан. Тийм. Юу байсан бэ? Сурдгийн уушлаараа байсан юм уу? Тийм. Ойр дөрөв телевиз хөтлөөг болохоор телевиз хөтлөөг телевиз хөтлөөгүй ч шиг. Нэг бандснаар тэр чигээр бандаад тэр чигээрээ бандчих зүгээр. Телевиз хөтлөөгөө сэдэд дуулдаг болохоор бүр өстө бүр сонир болчихлоо тэр. Тийм. Наа чи тоглоом биш. Тэгээд ингээд гоё юм асуумаар байна л да. Нэг гоё юм орж ичсэн чи хайчваа. Ханаг бантуулаад мартуулчих юм да. Тэгээ шар хүн чинь тэгээ дороо ягарчих юм биш үү? Тийм. Easy шүү дээ. Уурлах, хичих, инех, инехэд бас улаач айгүй яа. Харин тийм. Чи хүртэл улаачаа. Харин яах вэ? Манай юм болохоор ингээд л гэдэг. Тэр. Ганаа ингэдэг байхгүй. Мэргэжтэй сэлснээр үннүх хийж чад. Аа тий. Энэ ба би үннүх чинь чиний оронд сууж байгаад асуулт хий. А тэгээд би мэрэгчлээ солио тэгээд нэг тийм дугаар хийж үзье гэдэг. Зочин бол. Чи зочин бол хоёлаа ярив. Минээс надаас юу асууна гэдлээ гэж. За одоо хоёлын нэг хийж үзүүлье. Хэдэн секунд. Мартсан байгаа шүү дээ тэр бас бэлдсэн асуултууд. Айгуу нэр бодож байгаа нэг яриа л айгуу дайрсан. Ингэж хэлдэг байсан шүү дээ. Үнэн өгөлттэй ингэж явдаг байсан байхгүй. Миний Монголын ард түмний сэтгэл тэнэгэр дотор уучин байгуулдаг. Хэсэг бүлэг хүмүүсээр л явдаг өмнө ток шоу нэвтрүүлгийн маань юм л да гэж байна. 99 өдрийн юм баяр орж байна. За. Сэтгэл чинь жинхэнэ торгон мэдрэмж байгаа шаардсан ш надад үнэн дээр ч. Тийм байна. Тийм юм байна. Яг цаг болсон чи айгүй хэцүү болоо. Хэцүү болоо ярьж байгаа. За тэгэхээр хэцүү байгаа л минь. Айгүй хэцүү. За ашгүй баярлалаа минь нэ за. Манай хоёр ингээ буу халж байгаа. Сэтгэлээрээ буу халж байгаа. А бид хоёрыг энэ гарч байгаа нэг одоо ингээл техник механик хөөрхөн нэг жижигхэн зардлууд гарч ирнэ шүү дээ. Мэдээж юм хийж байгаа учраас те. Бид хоёрыг итгэхгүй болох юм. Юм уу? Тийм хүмүүс харагдахгүй. Аа юу аа? Тэгнэ тэг нэг юм харагдахгүй байрны төрөөс мөрөөс хэцүү шүү дээ. Гэрэл мэрлээ тэр хүмүүс зогсоод байгаа зү ингэж ингээд. Хаан зогсчоо. Хаан гэрэл байгаа. Univision видео санд одоо маш олон Холливуудын маш олон юунууд нэгдсэн байлээ. Шинэ нөгөө нэг Солонгосын нөгөө бас CLG ч илүү нэг бас нэг entertainment CJ юу те. CJ тэр нэгдсэн байлаа. Тэгээд Холливуудын маш олон одоо Sony Pictures энэ бас маш олон студиуд нэгдсэн. Шинэ кинонууд бас маш ихээр нэмэгдэж байгаа. Тийм учраас бас Univision тавиулаарай. Univision-ы видео сангаас маш олон зүйлийг үзээрэй гэж би уриалж байна. Энэ бол яагаад гэх юм бол Unitel Univision бид хоёрыг сэтгэл зүрхээр дэмждэг учраас бид хоёр ч гэсэнтэй та бүхнийг сэтгэлээрээ дэмжих хэрэгтэй. Тэгээд эрүүл байхын үндэс Golden Gem. Оо, энэ Golden Gem реклам болтой. Яа яа. Сэлий Golden Gem яа айгүй хөөрхөн. Тонгон гот бөөн залуучууд дараасан. Сэлий би хиймээргүй байна, би хиймээргүй байна гэж хэлсэн. Багш нар нь булаад та би сэлийг багш, би сэлийг багш гэж. Айгүй гүү. Дараахан зам би чимнэ гэж сархан хөшөө. А тэгвэл дарах юм. Бүр ганаас дарах болохгүй. За, гоё үг хэлээ л да. Юунаас ч бити аа, айвал бүү хий, хийвэл бүү аа. Хийчээд бити шантар. Бүгдийн артталт нь гарч сурах хэрэгтэй. Инкэл юм бол бид сайхан амьдрна. Тийм ээ? Гэж ламжавын ган. Ган айлдваа. Айлдваа. 17 дугаар дэргийн ингээ ламжавын ган эрдэнэ айлдваа. Яг үнэнгээсээ ингээ гар мар хатгацсан байна. Ийм байх хэрэгтэй, ийм strong, ийм хүчтэй юм. За би тэгвэл ганагийн энэ дээр нэмээд яг энэний яг гаргалгааг нь хэлээд өгч өгөхөө. Хүн бол ийм байгаа. Юм хийн гэдэг бол хоёр хувилбартай. Нэг нь бүтэн, а нөгөөх нь бүтэхгүй. А тийм учраас бид нарт хоёр сонголт байгаа юм тий. Бүтэн бүтэхгүй гэсэн сонголт байгаа. Тийм болохоор бид нар бүтгийн төлөө мэдээж явна тий. А юу ч хийхгүй бол угаасаа л нэг сонголт бүтэхгүй. А тийм учраас зориглоод юм хийгээд хөдөлмөрлөл бол сайхан амьдрах болцоо Монгол бол зөндөө байгаа гэж би бодсон. Тийм шүү дээ. Хамгийн наазахын шиг ингээд та хоёр маань биш шүү дээ. Тэр бид баяжиг байна харин тийм. Баяжиг гал. Гэхдээ одоо энэ бол айгүй олон гоё хүмүүсийн тий сэтгэл зүрхэнд хүрээд тэгээд олон гоё хүмүүс өрж орогдоод энэчээс айгүй гоё гоё инээр хүмүүс очоод яг зөв юм. Тий тэрийг хүмүүс үзээд байна гэдэг чинь бас хоёрын хөдөлмөр талаар болох. Тийм шүү. Хамгийн олон үзсэн байгаа шүү дээ. Тийм учраас ингээд энэ хичээрээ цаашаа яваараа. Хамтарч ажиллаарай. Эко телевиз юу? Эко телевиз рүү юу? Эко телевиз рүү ороорой. Нэг л юм ойлгохгүй байсараад энэ нэвтрүүлэг дууслаа. Би айгуу сайн ажиглаад байгаа байхгүй. Энэ дэрний үлдэгдлэр палаж хийсэн үү? Палажийн үлдэгдлэр хийсэн. Ямар ядарга. Single ladies дээр гардаг шиг юм яриад тах юм намайг. Аа, өөр юм уу те. За манай Сили гоё залуучд гоё үг хэлээд босох те. Би тэр уйлцсан шүү дээ. Эрүүл байхын үндэс гээд. Golden Jam. Golden Jam гэдгээр л уриалчлаа нэг удаа. Йоо за за. За гараа баярлаа. За баярлаа. Нас нь сток баярлаа. Цаг зав гаргасан те. За. За бака гэнэ баярлаа. Та барихгүй аа. Баярлаа гэсэн чи шууд бака гэсэн. Шууд хөөч юм. Зүгээр зүгээр. Юу.